Өвөлжил таваржил түнэрч малчтад дутагдсан малын тижээл хөнгөлтэй өнөр нийлүүлэх компаниг хүнсдэй аж ахуйн өнгөлдөр ямнаас өнгөрсөн 2017 оны 11-р сард шалгаруулж улсын төсөөс 40 тэрбум төгрөгийг тарааж өгсөн байдаг. Орос улбанаас тижээл импортлох болон дотооддоо үйлдвэрлэн зах зээлийн үнэс доогуур малчтад нийлүүлэх компаниг шалгаруулах тендерт 50 аж ахуйн нэгж өрсөлдөж 34 компани шалгарсан. За эдгээр компани 8 сарын дараа буюу өнгөрсөн 8 сард зээлсэн мөнгөө эргүүлэн төлөх гэрээтэйч одоогоор 14 компани 20 тэрбум төгрөгийг нь барагдсан байх юм а. За малын хоригдлогоо гарах тэр зорилгоо бол бийдүүлсэн. Улсын төсвөөс төсвийн зээл авсан учраас эргэн төлөлт нь бол одоо 50% та явж байна. 15 аж ахуй нэгж зээлээ 100% төлсөн. Бусад аж ахуй нэгж нь бол төлөлт нь бол янз янз байна. Эргэн төлөлтийн хувьд бол одоо янз янзын шалтгаан шалтгаанаар бол энэ аж ахуй нэгжүүд бол бас эргэн төлөлт удаашралтай байгаа тийм зүйл бол байгаа. Зээлээ бүрэн төлж барагдуулсан тохиолдолд одоо хүүгүү. Тэрэн дээр одоо хугацаанда төлж чадахгүй хугацаа алдсан нөхдөдөд бол мэдээж гэрээгээр бол хариуцлага тооцно. Иргэний хуулийн дагуу бол алтан хоногдуулж байгаа. Хэдэн үр алтан тооцох вэ? Алтан гол ерөөсөө нөгөө иргэний хуулиар хугацаа эдэрсэн хоног тутамд 0.5% гэдэг яг тэрүүгээрээ л явж байгаа. Мал хамгаалагчсангаас зээлийн гэрээний дагуу 10-р сарын 4-ний өдрийн байдлаар зээлийг бүрэн төлж барагдуулаагүй бүх аж ахуй нэгжийг шүүхэд өгчээ. Өнөөдрийн байдлаар зээлийг төлөөгүй 20 аж ахуй нэгжээс 12-ийнх нь анхан шатны шүүхэн шийдвэр гарсан байна. 20 аж ахуй нэгжинд давзаалдах шатны гомдол гаргасан үлдсэн аж ахуй нэгжүүд нь шүүхэн шатанд байгаа юм а. Зээлийн гэрээний дагуу зээлийн хугацаанд нь төлж барагдуулаагүй хариуцлага алдсан аж ахуй нэгжүүдэд алтан тооцогдох ёстой. За алтангийн хэмжээтэй санал нийлээгүй компаниуд мөн л шүүхээр маргаан нөхцөлгээр давзаалдаж эхэлжээ.